За, одоо энэ хүүхдээ ингэсэ. За, хэлье. Дотордоо хэлье. Саяын гэр хулан сүдэд манай гурван манай найз, нэг найз аваа. Тэгчээ нэг нь манай дам ангийн анай. Тэгчээ энийг зассан маа. Тэгчээ манай нэг уужгийн найн мэзий. Энэ нэг найз нь тэгчээ хамт явдаг. Тэгчээ би өөрөө өгдөө. Та нар яагаад ээж аавдаа хайртай юм бэ? Ээж аав чинь охиндоо хүүдээ хамгаалахгүй өөрөө суут явж муухай. За, та нар ээж аавдаа за байж хүндээ юм чинь заа тэг чинь за хүлээгээд нэг найзтай яриа болж шүү. Маш өглөө оройн тэг чинь манай ахын инээ. Тэг чинь хамт бичлэгээ хийжээ заа.